За та бүхний өдрийн ямар амгалан айлтгын эрүүл мэндийн яамнаас коронавирус сардар буюу COVID-19-ийн талаарх мэдээлэл өгдөг ээлжид мэдээллийн цаг эхэлж байна. За энэ өчигдөр та бүхэнд мэдээлэлээс өгснөөс хойш дэлхийн 213 орон нутаг дэвсгэрт COVID-19-ийн улмаас 2,330,967 хүн өвчилж 160,775 хүнээс урж 596,537 хүн эдгэрч эмнэлгээс гарсан байна. За COVID-19-ийн улмаас 1.5 сая хүн эмнэлэгт хэвтэн эмчлэгдэж байна. За өвчлөлийн хувьд бол Америк нэгдсэн улс, Итали, Иран, Испани, Герман, Франц, Швейцар, Их Британь, Турк улсуудад тархалт голомтлон өндөр одоо хിവэрэ байна. За ингээд манай нэг анхаарал татчих байгаа юу бол та бүхэн мэдчихэж байгаа. Манай хойд хөрш Оросын холбооны улсад бол өвчл тархалт нэгэн ирчтэй байна. За ялангуяа сүүлийн 24 цагт бол 1785 тохиолдол бүртгэж нийт өвчлөсөн хүний тоо 36,793 хүн байна. За нас орсон 113 тохиолдол байна. За тэгээ энэ өвчлөлийн гол цөм буюу тархалт хамгийн өндөр байгаа бол Москва хот байна. Тухайлх юм бол Москва хотод өнгөрсөн 24 цагийн хугацаанд бол 2,649 тохиолдол шинээр бүртгэгдсэн. За энэний 50 гаруй хувь нь бол 49 хүртэлх насны эдэр насны одоо залуучууд байна. Ийм учраас Москва хотын захиргаанаас хөл хорионы дэглэмийг чангатаж 4 сарын 22-ноос эхлээд зөвшөөрлгүй бол метронд суухгүй. За автомашины зөвшөөрлийг хэсгийг бол камераар одоо хянахаар болсон байна. За ингээ манай хурш эрхүү мужид бол тохиолдол бас 57 тохиолдол бүртгэгдсэн. За бориад улсад бас өвчлөл нэмэгдсэн байна. За ингээ тэнд бол 115 тохиолдол бүртгэгдсэний одоо хавтлын судалгааг бориад улсад хийж үзэхэд 2002 хүнд одоо халдвар тараасан байж магадaltaй гэж ингэж үтсэн байна. Тэгэхээр нэг одоо өвчтөе хүн бол олон хүнд одоо халдвар тарааж болтгийг бас энэ Оросын холбооны улсын жишээ харуулж байна. За нэг онцлог зүйл гэвэл эрхүү мужийн эмнэлэгт 15 хүртэлх насны 10 хүүхэд одоо хэвтэн эмчлэгдэж байгаагийн одоо хамгийн бага нь гэхэд 7 сартай одоо бага насны хүүхэд бол өвдсөн байна. За энэ бол бага насны хүүхэд өвдөж байгаа дэлхийд дөрөв дэх тохиоллоо гэж ингэж үтсэн байна. За нэг одоо өвөрмөц зүйл гэвэл бас яагаад ингэж бага насны хүүхдүүд эрхүү бариадад өвчлөд байгааг Оросын одоо ерөнхий эпидемиологч дүгнэн хэлэхдээ гадуур цаг агаар дулаан байгаа учраас бага насны хүүхдийг эцэг эхчүүд хамаагүй одоо их дагуулж гадуур явж байгаагаас балархаа хэлбэртэй нян тээгчдээс бол өвчл авч байна. За ялангуяа Оросын холбооны улсад болон ойролцоо мужуудад гарч байгаа өвчллийн 50% нь бол балархаа буюу шинж тэмдэггүй нян тээгч нар байна гэж үнтэй одоо холбоотой гэж үзсэн байна. За ингээд харин Оросын холбооны улсад нэг шинэ эмчилгээ нэвтрүүлж байгаа юм байна. За энэ нь бол өвчлсөн хүний цусны плазмаас хүний цуснаас плазмын одоо ялгаж 3 хүнд өвчтөнд бол эмчилгээ хийсэн байна. За энэ бол маш үр дүнтэй байсан байна. Имээс одоо COVID-19-оор өвдөөд эдгэрээд гарсан хүмүүсийг сайн дураараа цусаа өхийг бол бас эмч нар уриалсан байна. За ингээд Оросын холбооны Холбооны улсын ерөнхийлөгч Путин одоо өчигдөр зарлаг гаргаад энэ COVID-19-ийн тархалттай холбоотойгоор визийн хугацаа дуусч байгаа гадаадын иргэдийн визийг 6 сарын 15 хүртэл сунгана гэсэн одоо шийдвэрийг бол гарсан байна. За манай улсын хувьд бол ажиглалтанд 1227 хүн байна. За өчигдрийн хувьд бол ажиглалтаас 226 хүн бол гарч гэрийн одоо ажиглалтанд бол шилжсэн байгаа. За ингээд нийт одоо ажиглалтын байруудад 4 ихэмч 27 резидент эмч байгаа. За ажиглалтын байранд бас зөвөр одоо илэрсэн 25 хүнд бол эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүлсэн. За тэнд байгаа хүмүүсийн биеийн байдал хэвэн байна. За 119 тусгай дугаарт бол 160-д бол дуудлага ирсэн байгаа. За дуудлагын ихэнх хувь нь бол эмнэлзүйн шинж тэмдэг. За хүүхдүүд гадуур их тоглож байгаа. Хүмүүсийн анхаарал жаахан сулраад байна шүү. Үүнийг одоо эрүүл мэндийн яамнаас онцгойлон анхааруулж өгөөрэй гэсэн ийм одоо дуудлагууд ирсэн байна. Ийм учраас иргэдэд одоо манай бид нар бас хөрш одоо урд хөрштэй өвчл их байхад
даван туулаад энэ 4 сар гаруй хугацаанд бол өөрийнхөө оронд одоо амьдарч байгаа хүмүүс өвчл гаргаагүй одоо хойд төршвөл өвчл нэлээд өндөр байна. Энэ цаашдаа бол 3-аас 4 7 хоног бол одоо үргэлжилнэ. Ийм үед одоо бид нар бас халдвар авчихгүй байх. Ягаад гэвэл манай Увсай аймаг, Баян Үлгийн аймаг зэрэг Оросын холбооны улстай хилэлдэг олон аймагуд бол байгаа. Тэгэхээр бүх мужид өвчл гарсан энэ үед манай иргэд онцгой сонор сэрэмжтэй байж эрүүл мэндийн яамнаас өгч байгаа гараа сайтар самдаж угаах, амны хаалтаа зөөх, хоорон 1.5-аас дээш зайтай харьцах, айл амтэн хэсэхгүй байх гэсэн ийм одоо зөвлөмжүүдийг бас хэрэгжүүлээрэ гэдгийг та бүхнээсээ хүсье. За ялангуяа одоо бас Оросын холбооны улс мужуудад бага насны хүүхэд өвчлөж байгаа учраас бага насны хүүхдийг одоо гадуур дагуулж явахгүй, бөөнөр нь одоо тоглуулахгүй байх талаар эцэг эхчүүдийг онцгой анхаарахыг хүсье. За ингээд дэлхийн бусад орнд COVID-19-ийн халдвар ямар байгаа, ямар арга хэмжээ авч байгаа талаар танилцуулна. За сайн байцгаана уу. За ямар гаргийн мэдээллээр Япон улсад бүртгэгдсэн нийт халдварын тоо 10400 гаруй болсон байна. За үүнээс 584 тохиолдлыг шинээр бүртгэсэн бөгөөд халдварын тархалтаар Токио, Осака хотууд тэргүүлж байна. За нийт нас баралтын тоо Япон улсад 712 болсон байна. За Америкийн нэгдсэн улсын Нью-Йорк мужийн захирагчийн мэдээлснээр тус муж улсад өнгөрсөн 24 цагийн хугацаанд 540 нас баралч нэр бүртгэгдсэн бөгөөд халдварын улмаас нас барсан хүний тоо 13,000-ыг давсан байна. За бием гарагийн байдлаар нийт 17,000 гаруй хүн эмнэлэг тэвтэ эмчлүүлж байгаа бөгөөд өдөрт эмнэлэг шинээр хэвтэх хүний тоо харьцангуй буурч байгаа ч гэсэн багадаа 2,000 орчим хүн өдөр бүр эмнэлэг тэвтэж байна гэж мэдээлсэн байна. За Европт, Нидерланд, Бельги, Швейцар зэрэг улсуудад халдвар улам бүр нэмэгдсээр байна. За Их Британд эмнэлэг нас барсан тохиолдлын тоо 15,000-ыг давсан байна. Өнгөрсөн нэг хоногт гэхэд 888 хүн эмнэлэг тэвтэн эмчлүүлж байгаад нас барсан байна. За Их Британий хувьд шинжилгээнд хамрагдах хүний тоог нэмэгдүүлэх талаар бүхэл хүчин чармаалтаа дайчлан ажиллаж байгаа гэж тус улсын эрүүл мэндийн яамнаас мэдээлсэн байна. Одоогийн байдлаар Их Британд 357,000 гаруй хүнийг лабораторийн шинжилгээнд хамруулснаас 114,000 гаруй хүнд эерэг буюу халдварын тохиолдол гарсан байна. За ойрхон орнуудад бүгд найрамдах Турк улсад өнгөрсөн 24 цагийн хугацаанд 3,783 тохиолдол шинээр бүртгэгдэж нийт тохиолдлын тоо 82,329 болсон гэж Туркийн эрүүл мэндийн сайт мэдээлсэн байна. За халдварын тохиолдлын тоогоор Турк улс Иран улсын урд орсон байна. За одоогийн байдлаар тус улсад 1890 нас баралт бүртгэгдсэн байна. За халдварын тархалтыг хязгаарлах зорилгоор дэлхийн улс орнуудаас одоо авч хэрэгжүүлж байгаа хөл хорионы одоо дэглэмийн хугацааг улс орнууд сунгаж байна. Тухайлах юм бол Алжир улс 4-р сарын 29 хүртэл, Узбекистан улс 5-р сарын 10 хүртэл, Хорват улс 5-р сарын 4 хүртэл гэх мэтээр хөл хорионы үргэлжлэх хугацааг сунгах шийдвэрийг гаргасан байна. За дэлхийн одоо хэмжээнд 191 улсад боловсролын байгууллагын үйл ажиллагааг үндэсний хэмжээнд бүрэн хаасан байгаа бөгөөд үүнд нийтдээ 1.5 тэрбум суралцагч хамрагдаж байгаа юм байна. За харин үлдсэн улсуудад халдварын тархалтын нөхцөл байдлаас шалтгаалж эсэргэлсэн байдлаар сургуулийг хаасан байгаа бөгөөд энд Оросын албаны улс, Америкийн нэгдсэн улс, Канад, Австралийн албаны улс гих мэтчлэн албаны улсууд багтаж байна. За Америкийн нэгдсэн улсад гэхэд одоо 50 мож улсаас 26 мож улс болон Вашингтон ДС-д энэ хичээлийн жилийг дуустал сургуулийн үйл ажиллагааг одоо хаасан байгаа бөгөөд за мөн 5 мож улс энэ хичээлийн жилийг дуустал сургуулийн үйл ажиллагааг одоо хаах талын шийдвэрийг судалж байгаа гэж мэдгдсэн байна. За Африктивд бол нэгдсэн үндэсний байгууллагаас үзүүлсэн тасламжийн хүрээнд шинээр 44 улсад COVID-19 халдварын одоо халдварыг шинжлэх одоо хүчин чадалтай болсон байна. Халдвар анх дэгдэж эхэлж байхад энэ твд зөвхөн 2 улс одоо энэ төрлийн шинжилгээ хийх одоо лабораторитой байсан байна. За баярлалаа. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зүгээс одоо дараагийн энэ оргил их дэгдэлтэнд өртөх бүс нутаг бол Африктив одоо байж болзошгүй гэж ингэж үзэж байгаа. Ийм учраас дэлхийн одоо өндөр хөгжилтэй орнууд Африктивийн эрүүл мэндийн одоо тогтолцоог сайжруулахад туслам дэмжлэг одоо өхөн зүйтэй юм а гэсэн ийм одоо зөвлөмж бас өгсөн байгаа. За ингээд
Европын одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Европын бүсийн захирал бас одоо иргэн хэвийн амьдрал руу ороход бол бид нар тусгай дэглэм одоо хэрэгтэй. Тэгээгүй бол гинт одоо хөл хорионы дэглэмээс энгийн амьдрал руу одоо ороход бас алдаж онох, дахиад эргэж өвчл гарах ийм одоо магадлал байгаа учраас энэ иргэн хэвийн амьдрал руу шилжихэд мөрдөх нийгмийн эрүүл мэндийн арга хэмжээ гэсэн ийм одоо зөвлөмжийг бол гаргасан. За энэ зөвлөмжөө бол чанд баримтлахыг бол бас одоо ёстойг бол онцгойлон анхааруулсан байна. За мөн одоо бас дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас нийт одоо эмзэг бүлгийн хүмүүс зориулаад хүн ам зориулсан нийгмийн эрүүл мэндийн хариу арга хэмжээ гэсэн ийм одоо зөвлөмжийг гаргасан. За энэ зөвлөмж нь ялангуяа одоо африкчд амьдарч байгаа хүмүүст бол онцгойлон одоо анхааралтай байхад бас үр дүнтэй гэж үзсэн байна. За мөн Америкийн нэгдсэн улсын CDC-гээс коронавирусын халдвар тарах явцыг удаашруулахад за олон нийтийн оролцоо маш чухал. Тэгээд нийтийн зүгээс авах арга хэмжээ мөрдөх гэдэг зүйлийг гаргасан байна. За энэ нь бол түрүүний хэлсэн нөгөө амны хаалтаа зөөх, гараа сайтар савандаж угаах, хоорондоо хол одоо зайтай харьцах, хүний богнорол үүсэхгүй байх зэрэг явдал бол энэ өвчний тархалтыг удаашруулахад онцгой үр дүнтэй учраас шин ийм одоо удирдамж зөвлөмжийг гарган одоо олон нийтийг мөрдөхийг бол анхааруулсан байна. За ингээ халдварт өвчин судлалын үндэсний төвийн мэдээллийг танилцуулна. За сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За 2020 оны 4 сарын 18 буюу өчигдөр Монгол улсад коронавирус халдварын сэжигтэй тохиолдол бүртгэгдээгүй байна. За нийт хөсвүүтийн 2 лабораториор 104 хүний шинжилгээ хийж хяналаа. За замын өвдөд тусгаарлагдсан 1 сэжигтэй тохиолдол, түүнтэй хамт замын өвд бомтор орж ирсэн 50 хүн, 8 хүний шинжилгээнд коронавирус илрээгүй. За бид бол энэ үүргийн онцгой сүүлд 4 сарын 8-нд ирсэн энэ үүргийн онцгой бас олон өвчтэй хүнд өвчтэй улсууд ирсэн. Засгийн газрын шийдвэрээр энэ өвчтэй мөн одоо гадаад байгаа улсуудаа татан ороо авцрыг гэсэн энэ шийдвэрийн дагуу ирсэн хүмүүсийг давтан 2 удаа шинжилж хянаж үзлээ. Энэ дотор бол бас энэ хавдрын онцтой хавдраа эмчилүүлж байсан хүмүүс ч ирсэн байгаа. Тэрийг бид нар онцгойлж шинжилгээ авч одоо хянаж байгаа. Тэн дээр бол коронавирус илрээгүй. За мөн одоо хүмүүс одоо энэ дотор Монгол улс дотор алдсан биш үгээд ингээд зарим улсууд үүмлээд байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар бол давхар судалгаа хийж байгаа. Ямар судалгаа хийж байгаа нөхлөр энэ төрүүний хилдгээр тандан судална гэдгээр мөрдөн хайж энэ эмнэлгүүдэд уушгины хатгаагаар өвдсөн улсуудаас сорьц авч бид нар шинжилж байгаа. Тэрэн дээр бас коронавирус илрээгүй. А энэ дээр өчигдрийн хувьд бол тандалтын зорилгоор буюу энэ хяналтаар 7 шинжилгээ сонгож хийсэн. А үүнээс гадна бид нар хавдар судлалын үндэсний төвд хавдраар өвдөж эмчлүүлэгдэж байгаа хүмүүстэй ярилцаад хүнд өвчтэй дархлаа нь буурсан ийм хүмүүсээс судалгааны зорилгоор бид нар коронавирусын шинжилгээ авсан. Ингээд 35 хүний коронавирус одоо хавдар тайлсан онцтой ийм хавдрын эмнэлэгт эмчлэгдэж байгаа улсуудаас бид нар сонгож 35 хүний шинжилгээ авч бас коронавирусыг илрүүлэх шинжилгээ хийж үзэхэд коронавирус илрээгүй. Энэ ямар учиртай хянаад судлаад байна гэхлээр энэ Монгол улс дотор байна уу гэдгийг хянаад байна шүү дээ. Хүмүүс зарим нь байгаа юм шиг ярьж ингэж байгаа учраас тэгтээ тэр хариунд зориулж байгаа юм биш. Ер нь манай тандалтын тогтолцоо буюу тандан хянна гэдэг байгаа шүү дээ. Нөгөө Sentinel Surveillance ерөөсөл хяналт бол их чухал. Бид нар энэ тандалтын хяналт гэдгийг л их яриад байгаа нь тийм очилттай юм аа. Тэгээд бид нар энэ зорилгоор шинжилгээ хийсэн бүгд одоо энэ коронавирус илрээгүй гэдгийг та бүхэндээ мэдгдийа. За тэгээд Оросын холбооноос ирж тусгаарлагдсан хүмүүсийг бид нар 30 хүнийг сонгож анх онцолж авсан тийм ээ. Тэр дотроос одоо 4 хүний давтан шинжилгээ хийхэд 1 коронавирус илэрлээ. За тэгээд ингээд 1 одоо тохиолдол нэмэгдлээ гэсэн үг. За бас нэг таатай мэдээ дуулгахад Түркийн 2 иргэн эдгэрсэн. Нөгөө 5 төрлийн сорьцонд шинжилгээ хийж 3 өдөр дараалан үзэхэд коронавирус илрээгүй. Гэвч тэр 2 иргэн маань тусгаарлж хөсвөтэс гарч өөр байранд үргэлжлэн хяналтанд орох ёстой боловч өөрснөө
ха хүсэлтээр хөсвөтөд тусгаарлагдсан үргэлжлэн хянагдмаар байна гэж хүссэн учраас хөсвөтөд эдгэрсэн хоёр хүн маань хөсвөтөд үргэлжлэн хянагдж байна. За ингээд мөн одоо хүчигдэр зохион байгуулалт хийлээ. 105 одоо ажилтанд байсан хөсвөтөд 105 хүн ажилтанд байсан хүнийг давтан шинжилгээнүүдийн үр дүн болон хяналтын одоо үр дүнгээр мөн хоорондоо зөвлөлдөд хөсвөтөөс бол нүүлгэн шилжүүлж өөр одоо буудлуудад үргэлжлэн үлдсэн хяналтын хонгуудыг үргэлжлүүлэн хийхээр болж хөсвөтийн ачааг бол сулсан. Тийм учраас бид энэ хөсвөтийн ор нөөцийг бол нэмэгдүүлэх зорилгоор ийм давхар зохион байгуулалт хийж байгаа гэдгийг та бүхэн тэ бас хэлье. За ингээд бид бол дотор байгаа улсуудыг коронавирус байна уу гэдгийг үргэлж шанж мөн тэр дотроо тэмдэглэл судалгаа. Энэ бол ерөөсөл үндсэндээ энэ өнгөрсөн 3 сар бол тэр чигээрээ тэмдэглэл протокол эмчилгээнд дээрч тэр хяналтын одоо энэ тандлан судалгаа дээрч тэр лабораторийн бүх шинжилгээнүүд дээр анализ дүгнэлт хийгээд бид нар бол ингээд хуралдаад дүн гаргаад эннийхээ дүгнснийхээ юун дээр одоо цаашаа яаж ажиллах уу гэдгээ ингээд шинжилж өөрчлөлт явьж байгаа. А мөн дэлхийч гэсэн энэ маягаар энэ вирустэй тэмцэж байгаа. За баярлалаа. Сайн нэмхүү захирал халдвар төвчин судлын үндэсний төвд бас орны зохион байгуулалт хийж байгаа талаараа ярьлаа. Тэгэхээр манай эрүүл мэндийн одоо бүх байгууллагууд бол энэ ород дэлгэх, бэлтэх за ийм зохион байгуулалтын арга хэмжээ авч байгаа. За өчигдөр эрүүл мэндийн яамн дээр эрүүл мэндийн сайд болон удирдлагуудтай манай харьяа 16 төвийн одоо дарга нар ирж яаж одоо эмнэлгийнх үйл ажиллагааг коронавирус халдвартай зохицуулан зохион байгуулж байгаа талаараа бүх одоо төлөвлөгөөгөө ярьсан. За мөн хөдөө орон нутгаас бол Ус аймгийн эрүүл мэндийн газрын дарга одоо ирж Ус аймагт яаж бэлтгэж байгаа талаараа бас ярьсан. За энд нэг таатай мэдээ хэлэхэд манай ихэнх аймагуд бол коронавирус халдвартай өвчтнүүдийг өөрийнхөө аймагт одоо эмчилье гэсэн ийм одоо бас санал гаргаж байгаа. А энэ үедээ харин халдвар төвчин судлын үндэсний төвд эмч мэрэгчлэнүүдээ 50 цагт нь ирж даллагжуулаад цаашдаа бол ер нь бэлэн байдлаа хангаад орон нутгтаа бол өвчтнөө эмчлэх ийм одоо нөхцөл бололцоог бүрдүүлсэн гэсэн сайхан таатай мэдээ хэлсэнийг одоо та бүхэнд дуулгах таатай байна. За ингээд та бүхний сонирхсан асуултанд хариулъя. За нэмхүү захирал хариулнаа. За би яг хоног хугацаагаа санахгүй байна. Гэвч одоо эмчилгээ 17-8 хонж байна. А тэгээ энэ нөгөө зарим улсууд хөнгөн тий хурдан одоо эмчилгээний үр дүн авч байна. Хүн болгон хувь хүн индивидум гэж ярьдаг. Би нэг өөр байхад хажууд байгаа хүн өөрөөр одоо юу гэдэг хүн болгоны онцлогтой холбоотой. Тэгээ эмчилгээ бол маш оновч зөв хийгдсэн гэдгийг одоо хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Тэгээ эмчнэр маань бас урамтай байна. Эдгэрсэн хүн маань бас урамтай байна. Сэтгэл санааны хувьд ер нь ара хүний сэтгэл санаа бас эмчилгээний үр дүнд бас асар их нөлөөлдөг. Зүгээр инженеэр хэлэх юм бол бараг 50% нь нөлөөлдөг. Тэр эмчилгээнд итгэж үнэмших те юм имээ уух эмчилгээгээ хийлгэж байхдаа энэ одоо идгэн энэ яг зөв юм хийж гэнэ гэсэн ийм өөдрөг сайхан сэтгэл бас хавсардаг юм аа. А мөн тэгэд дэлхийн стандарт дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас өгсөн эмчилгээний зарчмыг бид ашиглаж байна. А мөн Монгол бас манай эмчнэрийн өөрсний тактик байна. Тийм учраас одоо хоёр хүн маань эдгэрсэн маш их сэтгэл өндөр байгаа. А тэгэд гол нь эндээ үргэлжлэн хянагдсан. Би бас өчигдөр Франц иргэний тухай мэдээ өгсөн. Франц иргэн бас нэлээд удчлаа штэ. Гэхдээ бид нар бас хянаад байгаа өдөр болгон 5 төрлийн сорьцонд шинжилгээ вирус илрүүлэх шинжилгээ хийж байгаа. Одоо ганцхан сорьцонд нь нэмэх буюу коронавирус илрээд байгаа учраас бид нар мэд удахгүй одоо Франц иргэн маань одоо эдгрээд дарна гэсэн юм баяртай мэдээ өгөх болно.
За манай халдварт өвчин судлалын үндэсний төв бол эрдэм одоо өвчнийг эмчлэх тандал судалгаа хийхээс гадна эрдэм шинжилгээний судалгаа хийдэг ийм байгууллага. Тэнд одоо анагаах ухааны маш олон эрдэмтэн судлаачид бас ажилладаг. Ийм учраас бид нар энэ коронавирус халдвартай эмчилгээ онцлогоныхоо зүг давхар одоо судалгаа шинжилгээний ажил одоо хийж чаддгаа гэдгийг авал та бүхэнд хэлмээр байна. Сая зарим нь одоо судалгааны дүнгийн талаар нэмхүү захирал танилцууллаа. За ингээд та бүхэнд баярлалаа. Дараагийн ээлжид хэвлэлийн хурлаараа иргэн уулзъя.